Ани чи чанга яриараа. Манай шир айгу сул ярддаг. Миний чанга болохоор хитрхий чанга бүр гэж царгиад байж магадгүй. Бид нар болохоор эсвэл би их чанга ярддаг дөлгөнө гэсэн үг. Хоёулаа эсвэл. За сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. За хосын жор нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. За энэ удаа бид нэр Америк нэгдсэн улсын Вашингтон мужийн Сиэтл хотоос нэг гайхалтай сайхан хосын жортой танилцгад бэлэн болоод байна. За энэ өдрийн мэндийг наача одоо өдөр болж байгаа тий. Шин 11:10. Оо шин болж байгаа юм. Тий. Энэ өглөө болж байгаа энэ цагийн зүрх бол бас айгүй юу байдгийн бай. Хол зайтай байдгийн бай тий. 9 цагийн зүрх. Бараг 9 цагийн зүрхтэй. Хөө. Бараг монгол шиг байна шүү дээ ани. Тийм байх тий. За эхлээд өөрсдөө сайхан танилцуулах уу? За. За. Би бол ер нь бол багш мэр гэж хэлтэй. За мастер зэрэгтэй. За багш гэхээр одоо Монголын Монгол судал талаар дагнж явуул мэр гэсэн үг л дээ. Тэгээ Монголд нэг 2 жил багшилж ягаад тэгээ Наша Америк нэгдсэн улс руу гараад тэд онд юм бэ? 2002 онд ирсэн бид. Одоо удчаарч одоо тоолохоос уур гээд. Тэгээ яг бас Лос Анжелес хотод ирчээд тэнд нэг 5 жил амьдарчээ. Одоо Вашингтон мужид ирчээд энд нэг 10 гаруй жил амьдарч энэ. Товчхондоо бол ер нь нэг юмэрхүү л. Хааны нэрээ хэлээч. Оо. Ширчин гэдэг хань замбын ширчин, айлын 7 хүүхдийн баг нь хотхон, хотхон нь тийм. За. За. За би өөрийгөө танилцуулах гэж хэл захтнаа ширэг хордын яг. Намайг Бацанглын Болор гэдэг айлын 3 охины хамгийн том нь доороо 2 охин дүүтэй. Дэлгөөнөд адилхан. Дэлгөөнөд айлын 4 охин шүү дээ. А Шилэн аймгийн охин суманд төрсөн. Намаа 3 настайхад манах Улаанбаатар шилжиж ирээд ерөнхийдөө миний хүүхэд нас нисэхэд өнгөрсөн. Нисхийн 7-р сургууль 6-р анги хүртэл байж агаад тэгээд манай хорооллын 4 бичил 6 гэж яасан та хоёр мэдвгүй би амьдэрж исэн бүр бичил өө тийм хоёлоо төгөлнийг тэгээ бичил 6-д амьдэрж агаад тэгээд бичил 6-аас дунааш ирсэн 96 дугаар сургуулийг 10 дугаар ингээ төгсөөд нэгтлэн мэрэгчлэр Монгол бизнес дээд сургуулийг төгссөн харамсалтай нь мэрэгчлэрээ нэг ч өдөр ажиллаагүй. За тэгвэл та хоёрыг ширчин ах гэж дуудах уу? Та юу гэж дуудах уу? Ширий. Баугийн дуудах. За тэгвэл ширий ах гэж ярьчихъя. За тэгвэл нэг тийм анс холын одоо ийм усуудтай бид нар холбогдсон Монголд байгаа бас монголчууд маань бас үзэж байгаа учраас наач нэгэн монголчууд маань ер нь ямар хөө амьдарч ийн тэргээр их бас сонир сайхны нэг товчхон мэдээллийг бас үзэж байгаа монголчуудаа нэг хүргээд нэвтрүүлгийг эхэлье гэж бодчихъя. Окей. Би бол Сиэтлийн монголчуудаараа маш их бахархдаг. Ялангуяа Microsoft-д ажилладаг 20 гаруй залуучууд байгаа. Тэдрээр бол үнээр бахархдаг. Аа тэгээд тэдрээс гадна одоо манай Зуугийн байна. Тэ? Одоо төлгөөнөө мэднэ. Манай Сиэтлд амьдарч байгаа монголчууд дийлэнх нь ер нь 10-аас дээш жил амьдарсан монголчууд байгаа шүү. Ер нь хани хэдэн мянган монгол вэ? 3 мянга гол хэлбэг байгаа тийм. За ер нь байгаа хаа. Ер нь бос хотуудыг бодвол их тархуу суудаг байхгүй манай энэ. Тэгээд монголчууд энэ фэрвэгэ дагаад ер нь нэгэн тархуу суусгаад тийм. Яг тогт 3 мянган орчим бол монгол бий байхаа. Байгаа. Тэгээд сүүлийн үед бол монголчууд Монголоос бол маш их олон монголчууд ирж байна. Тэгээд гэр бүлээрээ суралцах гэж байгаа. Гэр бүлээ суралцах гэж ер нь ирч гэж юм да. Яагаад тэр манай мож агүй гой цаг агаартай мөнхийн ногоо мож. Тийм бүр ингээ мөнхийн ногоо, байнгын ногоо. Ногоо. Өвөл ерөөсө болохгүй гэсэн. Хоёр. Өвөл олвол жилдээ нэг удаа юм уу, хоёр удаа цас орно. Тийм. Тэр Америкт илвэл хамгийн түрүүнд Вашингтон мож дээр гайхалтай гоё. Тэ маш их бороо орно. Бороо айгүй хорн. Гэтэ тэр нь гоё бороо. Би бороонд дуртай. Одоо Лос Анжелес байж байгаа нааша ирэхэд бол ер нь айгүй стрессэнд орж исэн байна. Тийш. Их нарлаг газраас энд ирчихэл ерөөсө байнгын өдөр шөнөгөө бороо сутгаад дөрөвгөл харанхуу болчихно. Ерөөсө нартай байх хугацаа бол 3 4 хүн цаг тийм л хэдэг юм да. Нэр хааныг манай найз баяраага гинс ажлаа. Манай нэг зилээс ирэхгүй юу? Тэгээд манайд ч 3 хончод нөө яг өвөл ирсэн чинь ингээд бүрхэг өдр таарцаа ингээд 10 гэл өглөө гигэ ороод бүрхэгдөө хийж байгаа шүү дөрөв гэд харах болчихдог байхгүй юу? Аа. Хөө ширээ хөгшөө
өдөр болоод энэ шиг байна. Яг манай ингээд бас яг тийм юм ийм өвөлдөө. Бас өдөр 2-2 болох болчин тий. Тэгвэл яг ажиллах юм байна бид нэрэ. Тэгээ зундаа болохоор ерөөсөө наран жаргаж 2-3 хүртэл наар жаргахгүй. Тийм. Тийштэй яг энд ч гэсэн аюугаа. Зун маш гоё. Хит халаад байхгүй. Яг нэг сайхан дулаахан сайхан байдаг юм аа. Ерөнсөө. Гэтэл ер нь сөүлөө үед нөгөө дэлхийн дулаарал гэж тэр юм уу. Халуун газрууд нь бүрэг халаа. Манайх шиг бороотой газар бол аюугаа сайхан болчих. Яг нэг сайхан тэнцэл, бороо уран тэнцэл. Яг миний тэргээс их. Жил ирэх хүрэл ер нь бороонд багсаал, нартай өдрний мэдээл авах шаардлагатай. Сайхан. Осын жар маань одоо нэг үндс нэг хэдэн асуулттай байгаа. За тэгээ тэр асуулт нь та хоёр маань чин сэтгэлээсээ хариулснаар үзэж байгаа бид нар бас та хоёрын маань бас хосын жарыг бас мэдэж авах юм аа. А тэгээд хамгийн ихний асуулт бол одоо та хоёр маань одоо бас яг хичнээн жил одоо гэр бүл болоод хичнээн жил амьдарч байна. А тэгээд дээрэс нь яг тэр бибиндээ дурлсан тэр оч бадарсан тэр хамгийн анхны тэр мэдрэмжээ нэг бидэнтэй бас нэг хуваалцдаг байгаа. Чи яг ган. Бид хоёр 99 он танилцсан. Энэ жил яг 20 жил болж байгаа. Танилцаад тийм танилцаад 20 жил болж байгаа. Тэгээд ямар өдөр гэж Мартын 8-нд. Хизээч мартахгүй өдөр шүү дээ. Хизээч мартахгүй. Би айгүй сайн хөвгдсэн багхгүй. Ерөөсө гадуур гардгүй. Одоо ингээд night club дээр орохгүй, баар маранд орохгүй, тий? Ер нь гадуур гардгүй. Хичээлээ хийгээд үжидэг хөвгдсэн. Тэсн чи манай найз Халиуна Аюка 2 маань өнөөдөр Боги Мартын 8-ны тэмдэглэе л даа гэх. Аа би тэгэл оо гарахгүй гэлээс чи гари боги гэд. Тэгээд тэр 99 онд юм баарууд аяух гэдэг байсан байхгүй юу? Жичгэн жичгэн баар. Тэгээд дөрөвдөр хороолын нэг бааранд ороод ингээд бид гурав сууж исэн чи хажууд нь 3-4 залууч. За. Тэгэд Мартин амир юу гээ та дөрөв шал 3-4 нэ. Даан ирчүүд. Бичсэн юу аа. Энэ төгийн тухай бид хоёр нь вогийн блогдоо оролцсон байсан чи манай нэг найз доор нь Шири чи ангуучлаад явж исэн тийм. Тэр ч юм юу гэдэг. Тийм асар яг дөнгөж багшлаад ий чин тэгэл н хичээл тараад бас найзууд дуудаад манай нэг найзууд чинь бас нэг хойноос ирчихсэн байл яалаа. Яг тэгэд таарс. Яг Мартин энээр таарчихт нь одоо тохиолдох гэж бодож байна. Түнсэр ангууч мангууч бол энэ жоог юм уу гэсэн. Тийм тэгэл тэгээд биднэрийн нэг найзаас нь хуй охтуудаа хамт сууйлдаа гэх. Нэг ширээн дээр сууйлдаа гэж тус тусдаа сууж яхаар гэх. Тэгэл би болохоор үгүй яах юм гээд чи манай хоёр найз юу тэгэл та хамт сууй гэх. Тэгэл хамт суугаад бүгдээрээ яаж хөөрвөл бидсэн чинь яг ингээд явах болсон байхгүй юу? Тэгсэн чинь ширээ ой боги надаа болроо надаа уцаа өгч гэдэг. А тэгээр нь би ингээд нэг сүхээ санаас надаа яа хин ширээ ингэсэн. Боги болроо надаа уцаа өгч гэл. Тэгээ ширэл харсан байхгүй би харсан ч яг ингэ нэг дисконы гэрэл мэрэл ингэ яг эргэж таарад тэгээ шир инээс чи ингээд яг шүдэн дээр нэг дисконы гэрэл ингэ шүд тэр ингээд амар ингэ шүдэн амар гоё харагдаад би шүдэнд нь бүр анх ямар гоё шүдтэй залуу гэд тэгээд би утсаа ингэ бичиж өгөөд манай гэрийн утсаа айгүй амархан дугаар 300033 гэсэн дугаар исэн байхгүй тэгээд би утсныхаа дугаарыг бичиж өгөөд ширээд тэгээд баяртай гэж явцсан. Тэгээд айгүй олон хоногийн дараа ширийн наттай холбоо ирсэн. Айгүй олон хоногийн дараа. Тийм багтай. Тэг яг бичээл боги нэг том цаасан дээр бичээд өгсөн. Бүчээл би утсын авгаал ирсэн чинь манай нэг харах гэж булаад гин. Тэгээд татсан чинь надад ихний 4 дугаар нь үлдээд сүүлийн 2 дугаар манай нэг гарт үлчиж байгаа юм. Тэгээ байдгүй. Тэгээд найч өгөөг өгсөн тий. Өгөөг тэгэл татчих яах. Тэгэл ачиж. Тэгээ бараг 100 хэдэн дугаар нь та ингэж алгасан уу? Сүүлийн 2 орны. Тэгээд өөртөө 0001000 гэж хэлж байгаа. Тэгээд ингээд ширийн амар уухгүй згсэн бүр 0-ийг сэтгэл мэд тэмдэглээл дараал дараал явсаар агаад тэгэл намааг олол залгаад олцсон залуу та. Тийм. Боги ч нэг хичээл ном надаас бас авсагаал. Би ч нөгөө нийгмийн ухааны тал дугаа багшилдаг гэсэн болохоор тэгээд хичээл нэг удаа битэр ч нэг уулзаал нэг хичээл асуучаал. Яалаа би энэ хичээлтэй л яарад байлаа. Тэгээд хичээл нь хэлж өгчөөд яваад төгссөн. Тэгсэн боги юу гэсэн мэдэ нэг энэ ямар сонин залуу хөргөж өгдөг шууд ячаад буцаа эргээ хараад авах явуулчих юм. Тэгжсэн. Миний хувьд бол ерөөсөө Виктори нэг болцсон нэг болцож кино үзсэн нэг тохиолдол байдаг. Хороолоос доош нь нөгөө хуучин ялт кино одоо чи юу юм бэ? Тэнгэс тий.
хань идчихээн хамгийн анх болсон. Биш тэрний дараа 2-р өдөр 3-р өдөр. Тэгээ би тэр буудлын тэнд үлээгээ зогсож исэн чинь араас вог би ирснийг мдээгүй. Нэг ангийнхаа найзтай таарлж юм яриа зогсож чинь араас яг ингээд хатахгүй. Тэгвэл хамгийн анхны болчихсон юм аа. Тэгтэл ер нь нэг айгу яасан мөн. Тэр ягаад тэр би өөрөө ер нь айгу тийм дотгошогоо бүргдүү тийм хүүхэд ах хэлний байсан л да нэг ус эмгтээчүүдтэй ч юм уу октод мөхтөд ярихаар ер нь үг гардаггүй тий. Тэгээ нэг өвнө хэлэхдээ нэг жоохон нэмэрхөө. Тэгээл яах вэ боги чи айгу их нүрэнгийл юм санагдчихсан багхгүй. Би гэхдээ нүрэнгий байгаагүй ш та. Тэг чи нүрэнгийн үнийг даруухан гэж хэлэхгүй. Тэгээл нүрэнгий байгаагүй. Тэгээл яаж энэ ер нь магадгүй юм бүрг ч юм уу тийм үү өөрөө бас дотгошоо ус чинь тэгж бас нөлөөлөх нь ус тэр хатгаа ер нь юу бол ус юм. Тэгэл битэр явж ирсэн кино үзэл тэр үе чинь Жинжима гэдэг нэг кино гараад гарч ирсэн юм аа. Би Жинжима биш юм аа. А Жинжима гарч ирсэн. Тэгэл нэг кино үзэл доор нэг за юунд норж ресторан норж хоол идчихэл. Тэгэл кино үзэл буцаал хоёла зайсан юуны голоор юу лээ тэр чинь тэг ган л алхаа бичид үзэл хоёла алхаал явж ирсэн. Тэгээд тэрэл ер нь тэгэл тэр цагаас хойш ер нь байн гоолцдаг болсон до. Яарал. Тэг юм яг л нөгөө дурлын ид үе дээр л тэгж эхэлж ирсэн баг. Тэгээд юу хөгжөлтөө хөгжөлтөө юм болно уу болсон. Тэгэл нэг удаа чинь би өөр богийг ханигаа юунд микрон суулгаж өгчөөл микроны хаалга онгоогоор ханигаа яг уруул дээр нүнсэл би нөгөө ахнарынхаа дүү нарыг их харддаг юм даа охтууд. Яагаад чинь үнс уруул дээр нүнсчэл суухтан за ахын дээр сайн яваа гэдэг. Тэгэхээр чи тэр зөв бүгөөсөө сэлгүүг болсон. Гаш атхаа. Тэгээд алхаад явчихчихсэн. Нийт тийш нэг анаа. Нэр сайн сонинд бол. Заримдаа бүр сонин сонингоор дуу дөлгөөний хүртэл миний хөө гэж дуудаад. Хүний ажид ингээ дуудчих удаа л гэдэг. Одоо ингээ батхаар сайхан байж тээ тэгээд. Богийго битэрч нэг тэгэл дагуулаад нэг битэр бас нэг бааранд ороод тэр үед чинь тэгэл одоо хордог газар залуучуудын яг явдаг юм байхгүй шүү дээ. Баарлуул ордог тэгэл байсан. Богийч ерөөсөө юм амсч үзээг ууж үзээг. Тэгээд нэг ганц пиа аваад хоёлоо уудаг юм болсон чинь. Тэг зүгээр өгсөн. Уу зүгээр яг хоёр болгоод тасарчтээ. Ерөөсөө би юм. Тэгэл байхгүй бас суулгаад гэрлөө наваач орчинд нь оруулаад суул. Оройжонго яг миний өвөрдөг хасарсан зэгэр. Тэгэл нэг оройжонго манж ягаар өглөө өстө гарахаар нь хаалганд энэ орчлол хонгийн дараа тэгэл нэг буцаал гүйж ирсэн. Баяр тийч энэ тийм хүмүүжлтэй аль дарс хэргэлдэв. Тэр орцон чинь суугаал тухайн үеч нэг юу FM сонсдог юм жижиг хөгжмөд үүдэг гэсэн юм аа. Шигвчтэй. Тэгээ тэр одоо нэг шиг моцсон дээр бүх юм нэгдсэн юм байхгүй шүү дээ. Тэгээд FM-ээр нөгөө ялгон гэх нэг тооны тэр дүү амьяа боо гэдэг нэг захиалж өгөл. Наа тийм шүү. Тэрийг хоёулаа нэг суулж байгаа орцон сонгийн сонсоол тий. Тэгсэн чинь манай хамгийн багт амар сэрглэн багт ингээд. Ингээл ерөнхийдөө бас хин төлгөөнөд агид төстэй ингээд зүтэн ингээл байж атсан. Тэгээд аа юу амар ялгон янаг ялгон багт яах юм. Одоо тэгээд ингээд эргээд хоёр ингээд хамт байсан одоо танилцсан сайш 20 жилээ ингээд дурсахлаар хамгийн их дурсамжтай цаг хугацаа нь яг хизээ юм шиг байна. Хамгийн их одоо сэтгэлд үлдсэн хоногшсан. Сэтгэлд хоногшсон. Яг л тэр үйл биш үү? Ерөөсөө яг л нэг тий баугийн лавсрамга нэг оюунгийн дарга дээр нэг санахын алхам гэдэг нь шүлэг байдаг тий. Яг би өгчөөс санахгүй нөр утх нь болохоор яг хайртай бүсгүүгээ гэртэн ч юм уу хөргөж өгчөөд тэгээ эргээд буцаад алхаж байгаа балхан бүхэн санахын алхам байдаг гэж тий. Яг тийм алхам юу эс үйл. Сайхан мэдээ. Би бүр зарим нэг удаа бүр их сонин зүгдлээд би богид бас нэг хэлжилээсэн. Яг юм богийн анх танилцсан үе. Одоо үе хоёр миний зүгдэнд ингээ зэрэг гараад ирж байгаа юм байна. Тэгээ нэг сонголт хийх хэрэгтэй болоод зөв ямар сонин. Айгуу сонин. Тийм бүр нэг канвас шиг жүжиг шиг юм шиг тэгээ. Нэр хааны би нэр юу яг ширээ нөгөө миний нөгөө амиг аварсна чи яриач нэ. Тэр миний амиг авраад санамсаргүй байж байгаа. Тэр их сонир одоо юу гэх юм те одоо би богийн нэг ирлүү нүргэж явж байгаа. Бараг анх удаагаар нэг ирлүүг авч авч явж хонгоч байгаа байхгүй. Т
Тэгэл яг орчлон ороод үүдрэнд нь дөхж байгаа найрсаар агаал тэгэл манайх л очих анхор боллоо ойл. Тэгээ богч нандаа очихоор яриад найзуудтайгаа кино юу хичээлээ татчих хонхор боллоо гэж хэлчихээд тэг өглөө нь яг бог хичээлд явсан биш ажил руугаа яваад уцдгаараа бог гэсэн цааш яаж боо юм сүуд болохоо шахсан байж шүү дээ. Яасан гэсэн үүгээр нөгөө нохоо бууддаг усуд нохоо буудчаа буудаад тэгс нөгөө богийн хоёр давхар дэсэн сум нь контейнер байгаад сонгийн нэвт явж ороод яг багийн унтдаг юм дээр яг минь унтдаг байсан матрас руугээ шигдээд орсон. Шигдээд орсон. Оо ямар амар юм. Ти хэрвээдгээ би яг тэр шиг гэртээ оонсон бол яг тэр яг миний унтдаг газар бүр. Яг миний унтдаг орн дээр. Тэгээд тэр нөгөө сумжин цонх идэр нь хагардгуу зүгээр бөөрөнгө ингээд нүх байдаг юм билээ. Тэгээд нүх тэгээд матрас руу ингээд сум шигдээд орсон. Тухайн үед тэгэл хүмүүс нуучлалтгүйгээр шилийн солиод өгч ирсэн гэсэн тэр. Тэгээд би ваг гэдэг нь за чи насаараа надад үртэй шүү. Үгүй хани. Тэр би бас чиний амиг аварсан ш таны. Юу вэ? Тэр хүмүүс одоо ястаа нэг үлээж байна гэж. Тэгээд ширид нэг асар өөрөө мэдгүй байж магадгүй. Ширий болохоор хараа 2002 оны 5 сард Америкт ирсэн баггүй юу? Аа за. Би болохоор 3 сарын дараа 8 сард Америкт ирсэн баггүй юу? Тэгээд би 7 сард визний арилгаанд орсон чинь надад виз өгөөгүй. Тэгсэн чинь ширий нөгөө сэтгэл санаагаар унаад виз өгөөгүйсэн чинь манай ахыг чирэг Монголоос ирээд удаагүй ширийг нэг ингэ том арх өгсөн чинь тэрий бүгдийг нь уугаад ингээд марааш нь ажилдаа явж чадахгүй. Яг тэр бизуу ярьж гинөө. Ажилдаа явж чадахгүй. Тэгээд нөгөө ингээд унтцсан байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө ингээд ширий яг тэр атусаар яваад хитэн хааны хүнтэй хамт ирдэг байлаа. Тий. Тэр ийм юм л та зүгээр одоо тэрийг зүнийм Пасадена гэдэг юм трансфервазар явдаг газар байдаг. Тэгээд тийшгээ явчаад тэгээ буцаад эрэхтэй тэндээс нэг 2-3 сууж ирдэг. Тиймээс би тэр үед нэг ажилдаа явж чадаагүй. Юугаа хитрээ явчихгүй ажиллаа таслаад. Тэгээ эргээд эрэхтэй нэг сүүлчийн трансфер бааз очиад тэр тэнд доторч нэг 2-3 хүн сууж ирээд. Тэгээ элегийн номын сангийн доор зогсоод тэнд хүмүүс нь буугаад тэгээ дахиад автобусаар сольж явдаг. Тэгс нөгөө би тэр өдөр наачаад пасс хийчээд маргааш нь ажилдаа явчаад оройн нь автобусаар ирсэн чинь суг ирдэг усад байдгүй. Тэгээ автобусныхаа буудал дээр буугаад буусан чи бүгэн цэцэг мэцэг болцсон. Цэцэглаа болцсон. Яг нөгөө миний нөгөө тэр явдаг өдөр л тэр машинтай нэг хэдэн харуу дээр л зогсоо шүрсэн юм шиг. Буу гарав. Тийм тэр автобусны буудал дээр одоо яг 4-5 хүн гэж байж байгаа бүгдийнд буугаар шүшээл тэгэл яваад гүсэн. Яг одоо хүний л юу юм да тийм тий. Тэр чинь ширээ угаас орой болоо яг тэр хүмүүст яг нэг автобусаар л ирдэг байхгүй. Тэгэл залбирдгийн да одоо заримдаа одоо болохоор царай зүрх нь харагдал идэх хэцүү. Одоо өөр юм яриадаг бол. Гэхдээ тэгээд би амьдгээ чинь битээ үрдийн нэгнийх амиг ингээл нэг нэг удаа аварсан байна. Тийм байна. Тэр миний виз гарцсан байсан бол ширээ уухгүй тэгээд ажилдаа явчих юм. Тий, тэр автобус нь суучих чинь билүү тий. Тий, харин тий. Ямар амир юм тий. Тоор маань бас яаж одоо энэ олон энд олон жилийн хугацаанд мэдээж үл ойлголцох тийм зүйлүүд бол мэдээж гарч ирсэн баг. Тэр тундаа бас хосуудын хамгийн ихний он жилүүд бол бас аягүй их үл ойлголцох юмнууд гардаг. Тэгэхээр тоор маань бас энэ үл ойлголцдог энэ юм а хэрхэн яаж давдаг вэ? Бас нэг өөрсдийн гэсэн бас нэг жортоо болцсон байгаа хаа тий. Инээсээ нэг хуваалцаач ээ бас яг тэр үе дээрээ яваад яахан мэдхгүй байгаа хосуудад бас аа би нөхрөө ингэх хэстэй байна аа би эхнэрээ ингэх юм бол би өшөө илүү тэр нөгөө нэг хоёр ертөнцийг өшөө илүү нэг болгоход өхөн болох юм байна гэсэн нэг бас нэг чиглэл болох юм болоо гэж бодож байна. Гэтэл битүүрийн хувьд болохоор ер нь бол хоёулаа зөөлөн. Ер нь бол хоёулаа ер нь юм асдаг хүмүүс биш. Ер нь бол хоёулаа юм зөөлөн. Тий, одоо жишээлбэл битэр баг л одоо ам одоо морих биш тий. Битэр мана гэрүүлд бол жилдээ баг нэг юм уу хоёр удаа баг ам морих үгүй юу. Ерөнхийдөө л зөөл. Одоо шил жоох ингээл ам зүрвэл ингээ хоёулаа чимэг болчихдээ. Тэгэл хоёулаа чимэг болоод тэгэл нэг цай уух юм аа тэгэл тайвширч жагаал тэгээ хааны сая ингэсэн байхгүй юу? Миний тэгээ би бол миний буруу байд юухан буруу тэгэл хүлээчдэг. Хааны sorry би одоо чам сая яг буруу тайлбарлаад өгсөн байна. Миний буруу байсан гэд ширээ болохоор өөрөө хэн буруу байсан бол хааны sorry миний буруу байсан байна гэд. Гэтэ бит хоёрын хувьд болохоор одоо жоохон бусад хүмүүсээс өөр үеж магадгүй ягаад тэгэхээр битээр танилцаад
Тэгээ ширигийн хамт хоёлаа амьдарч жагаад хүүхдээ нэг настай хатан битэр хамт нааш ирсэн бохгүй. Тэгэхээр нөгөө 90 хүний газар 90 хүнтэй битэр чи юун зөрөлдөг маргалдах юм байхгүй. Ерөөсөө л нэг хүн болчихж байгаа юм чинь. Автоматар цаанаас нэг ингээл. Автоматар тэгээд нүлээ. Цаанаасаа тий хоёлаа хил усгүй, хоёлаа ажил төрөл хийж мэдхгүй, шири чинь одоо ингээл багш байсан хүн чи дээрэл ресторанны тавг угаач шээний. Тэг би чи одоо шийдэл би чи Монгол нэгтлэн мэрэгчлэр төгсөн мөртлөө би Монгол улсад нэг ч өдөр ажиллаж үзээгүй, нэг ч удаа мэрэгчлэрээ ажиллаагүй, нэг ч удаа ер нь улсад ажиллаж үзээгүй мөртлөө энэ дээрэл 10 хэдэн жил би ажиллаад татвараа төлөө. Тэгэхээр чи бүтээр автомат хэрэгслэг нэг юм болчихж байгаа байхгүй. Тэг юу хэрэгэлдэж магадгүй тийм цаг зарч байхгүй. Өглөө осол ажилдаа яваал тэгэл ядарч ярил усан дорол унтаад ганц амарч байгаа өдөр дэлгүүр ашиг явуулах цаа байгаа. Тэгэл харин нөх хүүгээ үлдээгээд ирсэн байсан битүүр нэг настад нүлдээсэн байхгүй. Тэгэд хүүдээ харин өдрө олон хөрөөгөө ярьж амар хүмүүс харин картны мөнгөнд хүрдэг байсан. Тэгээ 5 доллараар хани бүр 2 3 мууч ярьдаг байсан тий. Тэр үед бүр арай л амар. Тэгэл тэр хүүч ярихгүй зүгээр аа уу гэж байгааг юм сонсоод тэгэл баярлал. Тэгэхээр гэрүүл юм чинь жоох маргах зөрөлдөх юм бол байлгүй л яах вэ? Тэр чинь бас эрүүл үзэгдэл шүү дээ тий. Яг ам зөрөх тий. Багсад ам зөрөх зүйл байдаг. Тэгэхээр ер нь хүлээжтэй л байх хэрэгтэй. Энэ хай нэг нь ингээд цаа жоох дуу чангараад ирэхэд бол нөгөөх нь үлэн зөвшөөрчдөг тий. Ер нь хүний эмоц гэдэг юм чинь бас ухамсаргүй юм шүү дээ. Ухамсараас гардаг юм багхгүй. Тийм учраас энэ эмоц болохоор трийг дагсан дахиад нэг өөр тийм эмоц гараад ирэх юм бол энэ чинь гал усчгэл юм болж байгаа байхгүй тий. Тэрэн бас нэг зүгээр энэ дээр нэг сонирхолтой ашиг төрлийн хааны нэг юм үүдэг байхгүй. Ямар нэгэн байдлаар ялын одоо хүн цаазаар авахулах жоохон орж ирвэл надад нэг удаа мэдгэчээ, дараа нь надад мэдэгдэжвэ. Дараа өдөр нь хойшлуулаад. Тэгээ би тэр үед эмоцороо тэрүнийг цаазалчвал тийш үү тий. Дараагийн өдөр нь авах болчихно гэж хэлдэ. Тэгэхээр ер нь альва юмд хандгач байгаа бол хүлээстэй л авах хэрэгтэй. Дараа нь хойлоо ярилцаад за юу болчих вэ? Ямар зүйл болчих вэ? Тэгэл ер нь битэрх ярилцдаг л да хоорондоо. Тэ ярилцаа. За энэ дээр ингэж юм байна миний өгшөнг. Одоо би энэ талаас нь хэлсэн шдэг. Өө тэгвэл миний уруу байсан мэн би ихэж ууч гоохон зүйл юм байна. Тэгэл ингээл явсгал явчихдээ. Хоёроос бас нэг зүйлийг бас асуумаар байна л да. Үр хөвгтийн хажууд муудалцах, үр хөвгтийн хажууд үйл ойлголцох энэ асуудал дээр та хоёр ямар байр суурьтай байдаг вэ? Тэ? Бүр 0 тийм байж болохгүй. Болохгүй гэсэн байр суурин дээр байдгүй тий. Учирыг та нэг тайлбарлаж өгөөч. Яагаад тэр вэ? Одоо хани би ихлэрч уу. Юу аахгүй юу? Одоо нөгөө ер нь хүнд суур хүмүүжил гэр хүмүүжил гэрийн хүмүүжил ерөөсөө номер 1. Би болохоор манай гэр бүл айгүй амгалан тайван байхгүй юу? Манай аав ээжээр бидний хажууд хизээч ам урьж байгаагүй. Тийм болохоор би гэр бүлийг яг тийм байх ёстой гэж бодсон байхгүй юу? Одоо та нараа манай аавыг харуул зарим хүмүүс миний блогийг үздэг хүмүүс боги яг нөгөө аавтайгаа адилхан хүн сонгоцсон гэд яг царайч адилхан ерөнхийдөө ингээ байгаа үйлдэл идэг адилхан. Тэгэхээр ерөнхийдөө гэр бүлийн хүмүүжил айгүй чухал. Хэрвээ гэр бүл маргаан байхгүй бол яг гэр бүл ийм байх ёстой гэдэг үүднээс хүлээгээд авчдаг байхгүй юу? А хэрвээ гэр бүл маргаан ч юм уу зодоо одоо ингээл аав нь ээж нь зодог ч юм уу хэрвээ хүүхэд тийм бол эхтэй хүүд өө би том болоод эхнэр аавал би ингээд эхнэрээ зодвол зүгээр хэвийн үзэгдэл юм байна гэд хүүхдийн толгоос уучдаг. Тийм тэгээ ер нь зүгээр яхаа хоёр өөр ертөнц тэгээ хоёр өөр усуд нийлж нэг гэрт орж тэгээ амьдралаа холбож байгаа юм чинь. Тэгэл биенээсээ л яг гэр бүлийнх нь хүмүүжлийнх нь орчин өөр учраас биенээсээ суралцах зүйлүүд гарчлаа юм л та. Манай улраасаа хэлдэг ер нь гэр нь өөрөө айгүй тийм маш цэвэр цэвэр яг юм юмыг дэг журамтай хийх гэж оролддог юм. Гэсэн хэрэг манайх бол олуулаа айлын хамгийн баг нь. Тэ. Тэгэл би ч юм бол айлын хамгийн баг учраас энэ хоол ер нь хоолнд нь даач муу юм хийж ихтэй их ер нь их дүү муутай тийм л байсан л та. Тэгэл одоо сурж эхэлж байгаа юм чинь тий. За чи 80-аа ингээд 80 байхад бол ер нь байнгын би комплект авдаг гэсэн. Шир айлын дотор талын угаа чинь гадныхын угаа ах. Тэгэл эхлээл яаж юм. Тэгэл за тэгэл хоол хийхээс эхтэл. Тэгээ ер нь юм сурандаас одоо хүртэл өгөлдөг юмнууд бас байтгэл юм. Орслал би хэрэгтэй энийг ингээд идэг журамтай байх ёстой. Энийг ингээд цэгцтэй тавих ёстой гэл. Тэгэл тий өөрчлөлтүүд ер нь байна шүү. Ер нь би энд ер нь хайр сэтгэл нэг гэрүүл болно гэдэг чинь би энд уусч орох юм л ер юм да тий. Нэг зүйл болох юм. Одоо шинэ блог ингээд блог хийгээл эхэлж байгаа байхгүй. Блог хийгээл эхлэхэд надад айгүй хөөр ногдож эхэлж байгаа юм л. Дээш гарна блог өдрөөр болгон хийх ярдлагтай болно тий. Нөгөөтгөө найруулна, нөгөөтгөө ингээд тавина гэдэг чинь
хүүхдүүд буугаад ирч боги бууж ирдэг. Тэгээс чинь би нэг хоол үндийн аялахаас ураггүй болж байгаа юм тийм. Хоолоо энэ хоёр хүүхдээ цовцлон барин тэгэл хүлээгээ сууж манай үн чинь тэгэл нугаал хийж байгаа юм л. Тэг байм тийм байхгүй заримдаа бас гдийгээ сууч чинь хүлээгээ зааж өөрөө нь хэл. Тийм юм уу ч юм тэнцвэртэй байхгүй болохоо ичиж байгаа юм чинь. Тийм тийм их хүчтэй. Гэхдээ хани чи өөр ер нь юу биш те одоо нөгөө нэг шир болохоор ер нь манай аа яг аавыгаа одоо ингэ хэлээ нөгөө манай аа бид хоолоо хийдэг бид түрүү жоохон бахад манай аа хоолоо ийн манай аа гэрээ ер нь цэвэрлэн бид гурыг усанд оруулдаг шир бас ерөнхийдөө тийм талтай байхгүй юу заавал намайг хүлээхгүйгээр шир тоогооч штэ тэгээд амарж байгаа өдрөө шир ерөнхийдөө хоол хийчин тэгээд одоо битэри хин хоол хийсэн өдөр нь шири хоол хийвэл би арт тавга угаан би хоол хийвэл шири арт тавга яг хэлэхгүй мөртлөө автомат угаачдаг байхгүй юу би шири хоол хийвэл арт тавга гэдгээс босоод ингээд угаачдаг намайг хоол хийсэн өдөр шири босоод гэдгээс арт тавга цугтуулаад дор нь угаачдаг тий блокснес нэрээ за богигчмын блог нь бүр 430 эдэн дугаар хийцсэн тий Тэ би нэр юу аха нөгөө Монголын баг хамгийн олон хэрдээ би харчаад ямар уугүй юмстэ мундаг хийсэн блог нь ойролцоогоор хэдэн минут гэдэм болоо бага минуттай болохоор ийм их ордсон болоо гэдээ ороод үзлээ тэгтэл 12 20 гэд яг ингээд яг л нөгөө блогны урт хэмжээтэй маш их монтаж эвлүүлэг орсон маш их олон янзын дүрс авсан айгүй их цаг хугацаа зарцуулж хийсэн ернээсээ 430 эдэн дуурайж авах та блогны хадлаар нэг ярил хизэнээс эхэлсэн тий Тэгэл та би блогныхаа тухай явах талтай. Аа. Тий. Одоо яг блогоо нэгээд жил гарan болж байгаа. Хүүх. Жил. Ерөнхийдөө одоо 7 сарын сүүлээр 2 жил болох байхгүй юу? Одоо тэр жил хагас болж байгаа гэсэн. Тэгээд бит хоёрын би болохоор анх нөгөө баг хүүгээ гитэн тээж явах та. Манай энэ шаталт бэдэг. А Judy's Life гэд блог үздэг байсан байхгүй юу? Тэгээ тэр хоёр болохоор өдөр тутмын амьдралаараа ингээд өдөр болсон бас блог хийдэг. Би тэгээд нөгөө ингээд жоохон завтаа ах үедээ үздэг болохоор тэр хоёрын блогоос аюух юм сурддаг байсан байхгүй юу? Яд ч л одоо ингээд ая тавга угаахаар ямар одоо бүтээгтүүнээр ая тавга угаа бол нүү химиклгүй те эко ах уу гээл тэгэл аюух юм сурддаг байсан би тэгээд. Тэгээ би гинт байж хаад ер нь манай монголчууд өдөр тутмын амьдралаар блог хийдэг юм болоо гэд тэгсэн чинь шир баг хийдэг байхаа гэхээр би хааны би ингээ блог хийх үү өдөр тутмын амьдралаа гэж шири юу өдөр тутмын амьдралаар тий хизээ монголчууд чи ингээл өглөө осоод манайх ийм хоол идэж гин одоо ингээл одоо унтах чинь амрах чинь гэд ер нь юу гэж монголчууд гэрийнхаа хамаг амьдралыг ингээл хүн дэлгэжсэн гэд шири ургуцаад тэгээ манай том хүү болохоор чин 15 өнгөрчээсэн бас ингээл бид нартай ярилцах насны болсон тэгээ эргүүн болохоор та өөрөө зурга аваад өөрөө эдитээ хийх юм бол би таныг дэмжинэ болохгүй юм баахгүй гэсэн баггүй. Тэгээ хоёр жоохон юу тэгэд чинь беби гарт а беби гарт биш яг нэг блог хийж эхлэх те. Тэгээд миний одоо блогны хараа онцлог болохоор би гар утсаараа хийдэг. Одоо ингээд хэрглэж байгаа гар утс шүү дээ. iPhone 8 Plus-аар хийдэг баггүй юу? Тэгэхэр хүмүүс одоо блог хийн гэхээр Тэгээд би нөр яриага юу очиж. Тэгээд нөө за тэгээд ермөө зөвшөөрөөд би ширээтэй яриад хааны ингээ мэддэг чаддаг юм аа ингээд бас өөрийнхөө тий ингээд тодорхой хүрээнд эерэг мэдээллийг хүмүүст хүргье гэдэг үднээ ширээд ингээ ярилцаад окей минээс өөрөө санаанд чинь багтжээ вэл хий гэд ширээгийн бас нэг гоё юм ингээд байхгүй намайг ямар нэг юм хийхэр окей хааны чи өөрөө бодоод ерөнхийдөө би хийж чадах юм байна гэвэл хий эхлүүл би чиний ард байгаа гэдэг байхгүй Тэгэхээр би окей тэгээд хэлэнгүүт нь окей за тэгээ найс нь блог хийгээд тэгэл блог хийх болсон чинь камер аавна гээд камер авах болсон чинь мөг гээл тэ тэгээ ингэсэн чинь бас 1100 доллар болчихж байгаа байхгүй юу Тэгэхээр би шууд болоод би одоо угаасаа гэртээ хоёр хүүхдээ хараад ижиж юм 1100 доллараар юм авах блог хийхэ боллоо гээд тэгээ шууд ингэсэн байсан чинь шууд доош олоод тэгэл гид бичнэ ер гар утсаар блог хийж болдгийн болов уу гээ. Тэгээ би YouTube дээр бичлэг хайсан чинь нөө шууд iPhone-аар блог хийж болно гэж амар олон бичлэг гараад иж байгаа юм чи. Тэнгүүцтэй оо дараа баярлал хааны iPhone-аар болно гэж ингээд тэр үед iPhone 6 байсан байхгүй 6 Plus та. Тэгэл өөрөө ингээд нөгөө яаж бичлэг хийх вэ яаж тэргийг эдит хийх вэ гэж тэрийг YouTube дээр аягүй гой тайлбарлсан байдаг байхгүй. Кичнээ 1000 хүмүүсэд аягүй гой тайлбарлсан. Тэгэл би өөрөө хийгээл Айгу гоё. Одоо би блог эхлүүлсэндээ айгу гоё баяртай байна шүү дээ. За сайжруулаад бас iPhone 8 Plus олчиход байгаа байхгүй юу? Гэхдээ одоо сүүлийн үеийн утаснууд бүр камернаас ялгах юм юу ч байхгүй болсон. Тий.
буцаа хийн, дуу оруулна тий. Ингээд хөдөлгөөний хурцхан, удаашрын ерөөс бол тэгтээ хамгийн гол нь уцаа болоо гэхээр дээд нь 15 минут. Тий. Тэгэхээр би бас бусдад хэлэх гээд байгаа нь та ингээд заавалчгүй үнтэй камера авч ийж, микрофон авч ийж блогийг шаардлагагүй, өөрийнхөө барьж байгаа утсаар блог хийх, бусдад блогийг шаардлагагүй. Хүмүүс зүгээр гэр бүлийнхаа бичлэгийг хийгээд YouTube дээр аккаунт нэгээл тэрийг өөртөө хадгалж. Тийм байхгүй, бүх хүнд боломжтой. Блог яаж өдрө болгон блог хийдгийг амьдрал чинь ингээд нэг хэмнэлтэд бэйдгүй юм бөгөөд би тэр яаж амьдрал нэг хэмнэлтэд байх. Одоо шил өнөөдөр нэг өдөр, хоёр өдөр, гурав өдөр бүх юм ямарч давтаж байхгүй шүү дээ. 5 сарын 1, 5 сарын 2, 5 сарын 3. Өглөө болгон бид нүдээ яаж нэн тий баруун нүдээр нүхгүй, зүүн нүдээр яг нар гарч нүггүй юу. Өглөө болгон өөр өөр хоол идэн, өдөр болгон ч өөр өөр үйлдэл юм. Тий амьдрал хизээш давтагдахгүй. Одоо тэр болж байгаа үйл явд. Нэг ингэж асуугаад идэг усаа та нэг хариулт өгөөч. Одоо ингээд блогер ингээд өөрийнхөө амьдралыг ил болгоод харуулад байгаа нь энэ тийм юу биш үү ингээд хүний амьдрал нууц байх ёстой штэ гэдэргээ нэг тиймэрхүү усууд асуугаад байдаг байхгүй. Тэр усуудад та нэг хариулт өгөөч. Яагаад нуух ёстой гэж те битүүр тэрэн дээр амар эсэргүүцдэг байхгүй. За ингэж бас амьдарч болох юм биш үү гэдэг харуул ёстой юм шиг надад санагддаг. Та энэ тал дээр өдөр болгоо хийдэг хүний хувьд та нэг хариулт өгөөч. Тий. Яг уу нөгөө юу байна л да? Улс улсын ёш жаншил. Ялангуяа монголчууд маань Азийн улс. Яг ингээд амьдралаа нэг бусдад илгээд идэггүй шүү дээ. А бид нэр болохоор арай өөр нөгөө ингээд одоо ихэнх одоо бүр нийгэмшээг байх та. Ингээд Монголоос гараад нөгөө гадны бас нийгэмд орсон болохоор бас нөгөө арай өөр сэтгэдэг ч юм уу бас зарим хүмүүс уучлаарай тэгэж хэлж байгаа. Тэгвэл яг үнэндээ бол тийм байдаг. Жишээлбэл би одоо яг өөрийгөө одоо хэлж хараа би ахлах сургуулаа одоо 10 жилийн Монгол төгсөөд их сургуулаа Монгол төгсөөд Монгол би нэг ч өдөр ажиллаагүй тий. Тэгээд Америкийн нийгэмд ирээд 17 жил амьдраад ажиллаад ирэхээр би ингээ яг л ангиусаа Монгол хүмүүстлөө сэтгүүчин бид нэгээ Америкийн нийгэмд нийгэмшүүлсэн байгаа аахгүй юу. Тэгэхээр хүн мэддэг, чаддаг одоо бүх зүйлээ бусдаа яагаад одоо эерэг мессежийг бусдад яагаад хөрвж болохгүй юу гэж одоо хэрвээ ямар нэгэн бүтлгүү болсон ч гэсэндээ өө би энэ дээр ингээ бүтлгүүтлээ манайхаа одоо ингэж их буруу юм бэ шүү миний энэ хийсний битэн нэг нь одоо дах тийм ингээд яг энэ үйлдэл хийгээрээ тэгэхээр ингэж хийвэл амархан юм бэ шүү гэхээр одоо тэр үйлдэлийг 10 хүн ингээд яг буруугаар хийх байсан бол миний юм үзээд нэг хүн буруу игээл 9 зүг хийн штэ хааны нэмэх юм байна тийм ер нь зүгээр нийгэнд эерэг юм эерэг мэдээлэл дэлгэрчихвэл хамгийн сайхан юм байгаа юм л да тийм Тэгээ монголчууд нэ уламжлалт сэтгхүүдээ ч юм уу өөртөө эн чинь цагаан айлан болно амьдралаа бити өнд хүмүүст үзүүлж бай тээ гэсэн нэг тийм сэтгхүүн уламжлал үлдсэн байдаг болохоор тэгээ тэрийг эерэг юм гарахгүй болохоор дандаа сөрөг юм намголоод байгаа хэрэг. Одоо ингээл фэйсбүүк дээр ингээл энэ дээр ингээл уншиж явах чинь дандаа сөрөг мэдээлэл гараад тэрний дандаа хэрүүл маргаан ингээл гараад сайн юм бол маш их ховор юу авах юм гарч ирсэн ч гэсэндээ тэрийг дэлгэрүүлээ тэрийг одоо сурчлаар ямар сайхан юм бэ гэх усуд нь нөгөө сөрөг юм тавьж байгаа усудаас илүү баг болчиход байгаа юм л та. Тэгэхээр яг зүгээр иргэн бүрийн одоо монголчууд бид үгдийн нийгмээ бас энэ бас эдийн засаг улс төрийн хүнд хэцүү байгаа ч гэсэндээ өөртөө чадхаараа л бас эерэг болгож тээ зөв зөв рүү авч явж явах ёстой юм шиг юм да. Тэгэхээр яг энэ блог хийж байгаа биднийс энэ жирийн монгол айлууд та хоёрын блогч гэсэн бусд блог гэдэг бас үгдийн ч гэсэн бас их сайхан эерэг юмуд эерэг мессеж тээ нийгэмд их зөв зам руу хөтлөхт нь бас нэг нь болж байгаа шиг юм байна. Тэгэхээр чинь миний блогны доор нэг хүүхд бичсэнсэн шүү дээ. Хөөе, блоги чи ингэдэг нэг те одоо шил 25 ч юм уу 30-аас доош насны хүмүүс ер нь хөтлөдөг юм байлээ шүү дээ. Тэгэхээр чи хөөш ийм хөвгшөөд бас блог хөтлөдөг байх юм уу гэдээ. Тэгээд арай би тэгээд арай би үнэхээр мэдэхгүй нэр бидний үеийн хүмүүсүүд бас блог хөтлөдөг юм уугүй юу те. Ерөнхийдөө ингээ харж байгаа дандаа л нэг ерөнхийдөө 20,000 дөнгөж гарч байгаа ч юм уу. Гэхдээ болохоор хүн болгоно нөгөө өөр өөрийн зорилготой блог хийж байгаа. Тийм, өөр өөрийн зорилготой. А миний хийж байгаа зорилго болохоор одоо манай хамгийн том нь болохоор 18 хүрэх гэж байгаа байхгүй юу? Ирмө. Тэгээ хоёр баг нь болохоор энэ төрсөн 4 настай, 2 настай. Тэгээд би хоёр багийн яг нэг хүүхдүүдийнхээ амьдралыг өдөр тутмын ингээд бичиж авч байгаа да. Айгуу баярлагдав. Тэгээд одоо яг хүүхдүүд маань ингээд хүүхдүүд маань бит хоёрын насн дээр очиод ингээд гуруулаа суугаа тий. Ингээд аж 30-аас суулгачаад оо бид нар чи ингээд тэ нэрээ аав ээж нь биднийг ингэж хүмүүжилсэн байсан байна. Ийм мэдж ууж байсан байна. Ийм сайхан найз нөхдтэй байсан байна гэлгээд яриад ингээд суух айгүй гоё байх гэж боддог шүү. Одоо энэ YouTube чинь өөрөө устчихгүй бид нар устдахгүй бол тэр бичлэг маань 5, 50, 100, 500 жилч байх боломжтой. Тэ?
хамгийн гол юм нь ерөөсөө тэр ирээдүйд болох тэр мэдрэмжийг авах л хамгийн гол зорилго байгаад байгаа шүү дээ тий. Хоёлаа тэгэл ингээл тэгэл ажиллаа ойлгоо наа гэх би тэгэж бас хашлахгүй шүү дээ ингээ хийгээ явж шүү дээ. Ой баандраа ингээл бичлэгээ хийгээ таагүй төсөөлж байна тий. Тэгэхээр тэгэл энд одоо болж байгаа монголчуудын үйл явдал тэгэл тэг чин тэрэн дээр чинь баян очиод сурвалжлаг болчих юм тий. Тэгээд яг энд ирж байгаа одоо монголчууд төрөл аягүй хэрэгтэй мэдээлэл байгаа юм шүү дээ. Ер нь голцоо баярлалаа талархаж чинь шүү гэсэн мэдээлэл бол дүнгиж ирж байгаа цорьч байгаа монголчуудаас илүү ирэх юм л да. Их нэмэр болж нэх болж яг тулаад хилчдэг амьдрал дээр хилчдэг юм бас их ховор шүү дээ. Яг мэдээллийг тий. Их ховор байдаг шүү дээ. Биднес чинь бас хилээд одоо яг тийм. Одоо шил хар ингэж байгаа байхгүй юу? Одоо Америкт хүүхэд төрүн шүү дээ. Өөний ээж олох гэж дэлгөө нөө аа болох гэж байгаа. Өвшөөд баяр үзээ. Энэ бүтэсэн өдөр Америкт ээжүүдийн баярын өдөр. Mother's Day энэ бүтэсэн өдөр тийм. Тэгээд хараа энд одоо хүүхэд төрөхөөр шууд иргэн болж байгаа байхгүй юу? Төрөөд иргэн болно. Тэгэхээр одоо нөгөө хүмүүс чинь одоо хүүхдээ одоо төрөхөд бид нэр одоо төрх имлэг рүү хувц авч явах уу, гүй юу? Ямар ч мэдээлэл авахгүй шүү дээ. Би одоо ингээ халаад авч явах уу, Монгол дэлгэч таавч авч явах уу, дайперс авч явах уу, сойз мойз авч явах уу гэдгээс эсвэл мэдээлэл авах. Тэгэхээр би тэрий чинь өөрийнхөө биеэр туулсан юм чинь блогороо дамжуулаад хилчгэр хүмүүс ялангуяа төрчих байгаа хүмүүсд үзвэл тээ өө ин чи юу ч хийхгүй өөрөө л яваад очих юм бэ штэ гэх ч юм уу мэдээлэл авчихаа тэр хүнд аягүй амар болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр ямар ч мэдээлэлгүй байна гэдэг чинь бас л хэцүү штэ. Тэгэхээр миний энэ блогийг дамжуулаад би бас хүмүүс тодорхой хэмжээний хүмүүсийн хүрээнд бас ингээд мэдээл хүргэж чаддаг байхаа л гэж найддаг шээ. За тэгэл одоо та хоёроос нэг гоё зүйл асууя. Тэр болохоор биеийнхээ юун хамгийн хайрын татаж бусдаас одоо онцгой байлгаж яагаад өдгийг хүртэл ингэ хамт ялгаж байгаа нь тий. Чи чи хэлтэл. Тий. Чи хэлсэн шээ. Тий. Тий манай за ер нь манай хүнд нэг сайхан шанар байдığım л та. Аливаа юмд ховж ив ярьдгүү хүм муулдгүү дандаа юмыг эрэг талаас нь харах гэж хичээдэг тий. Тэгэхээр ер нь бид нар ч хүртэл ер нь манай гэр хүртэл тэгэл яг эрэг уулаа юмсах тэрийг дараад тогчдөг байхгүй. Одоо юу гэмдэ хүн чинь нэг одоо би ингэ нэг юм их боогийн нэг лекц юм яриад байгаа юм гэдэг. Зүгээр тийм тий. Тий зүгээр яг тэ хүн чинь ер нь юу штэ хүн нийгмийн ядан тий дандаа л бие тэгэл хосолж амьдэрч байгаа юм хүмүүс аахгүй цаашаа одоо юу гэдгийг сав шим ертөмц ингээл бүх зүйлд харилцсан уялдаа та шүтэлцэж оршиж байгаа байхгүй тий. Тэгээ эндээс хүн ямар юм аа өгнө эргүүдээ тим юм аа л авдаг байхгүй тий. Тэгэхээр яг тодорхой өөд чим тэр хүн өөрөө эерэг байна амьдралаас эерэг юм ин харч чадна хүнийг сайлж чадна хүний сайн талын орд чад нэг найз минь ороод ирсэн ч гэсэн чи ийм сайхан сэтгэлтэй ч чи мэддэг шүү гэхэд тэр хүн баярлал гарддаг байхгүй сайхан нэмжлэл тодорхойлоо цаал гардаг. Тэгэхээр миний хани гол чанар бол ерөөсөө тэр тийм юм болохын эрэг байж чаддаг. Тийм хайр түгэж чаддаг нэг баярлдаг та. Тийм. Тэр нь илүү бусдаас илүү таны хайрыг татаж те ингэж одоо юу яадаг. Тэг хамгийн гол чанар нь ямар гоё юм бэ те. За. Бог ихч яв. Миний хувьдөө шири яг ноён нуруутай. Хилсэн үгээ ерөөсөө одоо яг хилсэн бол хилсэн дээ. Тэгэд айлын баг болохоор ерөнхийдөө шири бас ирэх штэ. Манай шири хин ээж хаа 40-д энэ нэр юг ам нэр мартаас өмнө хилчээ. Би ширигийн ха төрсөн өдрөр одоо хин ширигийн ха ээжтэй би нөө эмээгээд сурцсан. Тэгэд эмээд байгаа би баян шириг одоо төрүүлж өгсөнд баярлаа гэж ярьдаг. Яг одоо тэр эмээгийн үед болохоор чи 40 настадаа хүүхэд төрүүлэн гэдэг бол тийм ингээд айгүй ойроо. Тэгэд тэгээ шири аа өвөөгийн хиддэд гарлаа шири. За нэгэн 40 л гарцсан байсан баг та. Тэгээ төрсөн өдрөөр нь би ингээд дандаа ярьдаг. Талрах чи баярлаа юм ээ шириг төрүүлж өгсөнд баярлаа гэд. Тэгээ миний хань сайн одоо халан шири ерөөсөө ингээд надтай ингээд анх танилцчихсанаасаа хойш одоо 20 жил ерөөсөө өөрчлөгдөөгүй байгаа зан чанар нь. Ерөөсөө бүр нэгч бүр тусалч юм өөрчлөгдөөгүй харин бүр ингээд илүү ингээд зузаараад тий халамжин зузаараад хайрын зузаараад тэгээ үр хөвгтө болох тусмаа ингээд илүү ингээд ноён нурага улам харуулж чаддаг тий аа баярлалаа ямар гоё юм
Би бас харин нэг юм хэлчихв. За тэгээ. Би нөгөө ширээ ахын төрөний хэлсэн зүйл дээр нэг жоохон бас тодтогоо хэлтгээд би яг санал нэг байдаг. Яг энэ орчлон гэдэг чинь өгөх авахын бас нэг юм хууль үйлчлэдгийн болов хүн хүн ямар юм өгнө эргээгээ тэрийгээ авдаг гэдэг яг үний юм байлээ тий. Буддийн сургаалд энэ байдаг уха тий. Тэгээд энэ хүнд эрэг зүйлийг эрэг орчинд бүрдүүлэх юм бол эргээгээ л тэр нь эргээр ингээд танд эргэж ирдэг гэдэг юм дээр бүр маш сайн итгэсэн учраас би бол энэтэй бүр 100% санал нэгдэж байгаа учраас энийг дахин давтаж хэлж байгаа шүү. Тэгээ энийг сонсож байгаа хүмүүс маань бас энийг анхаараарай гэдгийг хэлмээр. Одоо ингээд нөгөө хүн лүү ингээд энийг дахиад тэр хүн зөрүүлэл инээд аа яг ерөөсөө л энэ. Бүр автоматар тэр хүн инээдэг байхгүй юу? Тэг, ер нь тэгээд бас инээж явах ёстой. Амьдрал дээр бие биендээ бас талархаж явах ёстой, урам мөгж явах ёстой тий. Одоо мэдээж чинь амьдралын донд анзаардаг юм байл л да. Орж ирээл за манай хүн чинь гэрээ нэг цэмбэлэгдсэн байхад чинь адилаас орж ирчихэл ядарснаар хүн мэдрээл орж ирж байгаа болохош. Гэрэн гам сайхан байна шүү. За баярлалаа шүү миний хань. Ёстой сайхан байна даа гэж хэлчихэ тэгээл хэрэг хүн урам авал хэдэн өдөр чингөө тий сайхан болоод явчих. Тэгэхээр урмын үгээр бас биенийгаа бас урам мөгж явах нь бас хэрэгтэй юм байна. Тэгэхээр хайртай гэж бас хэлж явах ёстой. Монголчууд чинь бас илүү нөгөө дорны усууд ер нь уучраас ер нь хэрэгэ дотгошоо усууд юм шиг. Би зүгээр тэрийг яаж ойлгосон бэ гэхээр би ч нөгөө олон Америкчуудтай цуг ажилддаг байхгүй. Тэгээ нэг хоёр Монгол ажиллаад тэгс нэг удаа Америкчуудтай юм яриа суусан тэгдэг юм. Та нууд аяга ууртаа усууд. Ууртаа харагддаг. Ерөөс инээдгүү гэд. Тэгээ тихгүй юу. Тэгэхээр нь би яг тэр үедээ хариулал өнгөрч байгаа юм л та. Тэгтээ би болохоор юу гэж хариулсан бэ гэхээр гэхдээ яг үе бид нар чим нүүдэлч чин соёл иргэншилтэй байсан. Айгүй хоорондоо яалс зайдуу оршдог тий. Тийм учраас ер нь өдөр тутам уулзаад байх нэг хогор байдаг учраас биднүүсийн мэнчилгээний төртөл нэг өдрийн өдрөөс ам өглөөний юмд орон мэд гэсэн байдгүй дандаа сайхан авч уу сайхан үйлч үү гэсэн мэнчилгээ байдаг. Тийм шиг өдөр тутам таамаар чи ингээд уулзаад нүүрэн дээрээ ингээд ясмаал тухцаад явж чаддгүй юм аа. Гэтэ бид нэг ингээ хэрэг зүрх сэтгэлээс инээд ингээд тэр удаа тэгэл тайлбарлаад өнгөрчих жоо байхгүй аюу дараа нь ирсэн өнөө модчлаа гам гэдэг нэрээ биднес чинь яагаад одоо биднес чинь амьдрал ингээ суурьшаа тий ингээд ирчихсэн байна байнгын хөдөлгөөн дотор байнгын нэгц дотор амьдарч байгаа гэж инээж биеиндээ бас урам хайрлаж сайхан инээм сэглэж тий хайртай гэдгээ бас хэлж найз нөхдөдөө тэгжил явуул нөгөө биднесийн өгөх гээд байгаа нийгэмд нөгөө эриг уур амьсгал тарих гээд байгаа тий эвтэй найртай болох гээд байгаа тэр ус маань хэлэх юм да тий бас тэгж боддгийн юм учраас зөвхөн гэр бүл дотроо хайртай биш бас найз нөхөдөө иргэн тойрондоо инээмсэгэл бэлгэж урам хайрлаж тий хайртай шүү гэдгийг сайн найз бол сайн найз шүү гэж тий сайн залын илүү тодтогч явуусай л гэж өсч ин да тий суурин соёлыг суралцах цаг үе иржээ гэдэг юм ийм л хэлээд нь шүү дээ тий бид нэрт одоо тий ер нь тий одоо ер нь тийм болчихсон тий хэрэгтэй болцсон байна л да. За сурах юмаа сурам, сурахгүй юмаа бас авах юмаа бас авч үлдэх хэрэгтэй тийм ээ. Одоо жишээлбэл одоо юу гэдэг юм бэ? Биднээсээ уламж дотор чинь одоо сайхан цайныхаа дэжийг ер нөхөртэй барьдаг, гэрийн хань барьдаг, таа гэж хүндэлдэг. Тэр дотор чинь нөгөө юу штэ одоо гэрийн одоо нөгөө сахирах цаграхдаг харьцаа тийм ээ. Хүндэтгэл тэр бүх юм явж байгаа байхгүй. А зүгээр гэрийн эцэнгээл нэг диван дээр ч юм уу суучаад хог ээж болдгоо хямбранд муу ч юм уу тэ гэрээ зүрж болдгоогээ суугаад байдаг юм ч юм уу өнөөдрийн энэ өөрчлөлтөнд донд бол өөрчлөгдөх ёстой болчиход байгаа хгүй. Тэгэхээр бас апдейкийн ухаанаар бид уламжлалтын юмас авхаа аваад өөрчлөлтөө гэр юм шүү дээ. Тэгэхээр бүх уламжлалд бүгдийн өөрчлөл бас болохгүй юм шиг хаана. Тэгэхээр бас тэнцвэр тэ хэрэгтэй юм шиг байна л да. За. За тэгээд одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа залуу хүмүүс болон одоо бусад ганц бие басын хүмүүсэндөө үздэг. Тэгэхээр эдгээр хүмүүстээ та хоёрын зүгээс ер нь цааш цааштай хасыгийн харилцаанд яавал дээрүү биеийг илүү хурдан ойлголцохоор яаж амьдрал эвтэхийг ингээд аваад явах боломжтой байдгийг тэр талаар та хоёрын гоё өөртөө хань зөвлөгөө өгөөч. Зүгээр яг одоо би хүнтэй гэрлээгүй огтудаа бүсгүүчүүдтэй жохон нандин зөвлөгөө. Тийм та нар минь яг өөртөө хайртай хүнтэй суу. Яг одоо чамд яг чин сэтгэлээ зориулж байгаа юм чинь өөр идэг шүү дээ. Тэгээд ээждээ хайртай, ээжигээ ойлгодог залуутай суугаар. Тэгвэл чамаг яг гээчгээ ингээ хүндэлж ойлгодог. Би бол тэр одоо тэгээд сайн хайн насны жаргал би энэ үгийг хэлэх маш дуртай. Би одоо 20 жил жаргаж байгаа. Би дахиад чааштай мэдээж би тэг 40, 50, 60 жил жаргах нь тодорхой.
Тэгэхээр бол яг хүүхнүүдэд хэлэхэд одоо намайг сайн тогтоогоо ээжтэй хайртай ээжигээ хүндэлдэг ээжийнхээ тухай ярьдаг тийм ээ. Тэгээд юу вэ миний хэлсэн? Тийм одоо тэгээд чиний яг чам чин сэтгэлээсээ хайртай тийм залуутаа суул тэгээл чи насаараа жаар. Хэрвээ чи ингээд өөрөө ингээд тэр залуучин чамтай ингээд нэг сангу авах чинь өөрөөс ингээд араас нараас нь ингээд явуул чи насан туршда яг л тэр төр төрх. Ер нь бол ингэж өөрчлөгдөн гэж байхгүй дээ. Миний хувьд яг тэр залуу охтуудаа зөвлөхэд яг тэр бол маш чухал. Харин банд нарын залуучуудын хувьд ширий зөвлөгөө. Тэр харийнхаа ер нь хайртай гэж ойлгосон бол харийнхаа төлөвөнд тэмцэл хэрэгтэй л дээ. Тэ? Тэмцэл хэрэгтэй. Харийнхаа төлөө явах хэрэгтэй. Тийм сайн сайхан болж өөрөө өөрчлөгдөх хэрэгтэй. Тэгж ижил хүний үрдэн гарна шүү дээ. Хурцлалтай. Тэгээд залуучуудтай одоо тэгж ил зөвлөх байんだ тийм. Гэтэл ааны ерөнхийдөө гэр бүл нэг нэгтлэх айгүй чухал. Нэг нэгэ хүндлэх, нэгэндээ итгэх гэдэг бол ерөөсө гэр бүл ингээд яг бат байлахад айгүй чухал чухал байдаг. Хүндлэл ер нь айгүй чухал да. Нэг нэгэ хүндлэн гэдэг чинь ингээд бүх юмний суур алчж байгаа. Тэгээ нэгэндээ итгэх хэрэгтэй. Одоо ингээл найз нөхдөө гадуур яваад ирэхэд итгэж байгаа л юм чи байн байн уцтаал тий. Нөгөөтхөө тайв суулгахгүй өөрөө ч ингээл хямраал ямар удаа ирдгийг ингээд тэгэл байвал хоёулаа аюу тахгүй болчихж байгаа байхгүй. Миний найз сайхан найзтайгаа яваад ирээл гэсэн бол тэгэл яваал баярлал ил тий. Тийм ер нь зүгээр өөрөө хайртай юм бол тэр хүнийхээ бас тий орон зайг бас ирэх чөлөөг нь бас эрхэмлэх л ёстой байхгүй тий. Яг үнэ. Бад ирэхтэн. Бас зүгээр амдэр дээр байдаг штэ гараал энэнгүүд нь хойноос нь залгаал нэ тэр болоод ирсэнгөө барьсэнгүүгээл ингээл юм хүмүүс бас байдаг л байх байлгүй дээ. Тэгэхээр яг л хэлдгэр би энэ итгэх итгэлэх чухал даа чухал амдэрл бол ер нь зүгээр амдэрлийн хамгийн оо том жорн юу юм бэ? Өсто гэх юм бол итгэл хэрэгтэй би энэ дээ. Итгэл тий. Итгэл хэрэг харуулдаг байх хэрэгтэй бас би энэ дээ. Тий. Оршилтаа үзүүлдэг байх хэрэгтэй тийм. Ханаа зөв сонгох хэрэгтэй те. Ер нь монголчууд ч олон төрөлд хэлдэг шүү дээ. Нөгөө ихэн ширал бол те буралд гэдэг л юм дүүл. Тэгэхээр ерөөсөө удам судрын маш сайн харах хэрэгтэй. Яг үнэ. Удам судрын сайн хараад өөрийнх нь явдал те төлөв төвшин байна уу? Хэрэг ухаантай байна. Тэгээ юмд яаж хандаж байна? Юуны тухан дүргүй залуугаараа хуучин сос нийгмийн үед бол тэгдэл байсан байх л та залуугаараа гэрэлчдэг тий. Тэр чинь нөгөө нийгмийн тодорхой, юунд төрхн тодорхой. Тэ бүгд нэг хайрцгийн дотор байсан учраас тэр дотор чинь ер нь тэгэл бүх юмыг нэг одоо пианоор ингээд эвлэл мэвлэлгээ нэг замаар хүмүүжүүлчдэг. Тэр дотор ингээд суугаад явхад бол алцахгүй л байсан юм шиг ингээд. Тэр нэгэд тэднээс тэр хон уу одоо томчууд ингээд сонсож байгаа зэрэг ганц цагаар тавиал гэсэн. Тэр бол бидний амьдралын үнц нь байсан гэж ярьдаг байхгүй. Тэр нийгэмдээ бол тохирч ирсэн байх. Одоо энэ чинь нийгмийн үнд зүйлийг хүмүүс юу болгоч вэ гэдэг ингээ харахаар чинь тэгээ ясс өнгө мөнгөлөл явж штэ бүгдээрээ тэг өнгө мөнгөлөл явж байна. Тэгээ нью либерал үзэл гэдэг энэ одоо хүний эрх чөлөө хүний эрх хувийн эрх чөлөө гэдэг болж чинь хувийн хувь бодгол үзэл илүү дэлгэрээд байгаа байхгүй. Тэр энэ нийгэм ингээ бохирч хэдэх ядуурлаас болоод хүний сэтгэл зүй одоо нийгмийн гинт хэргийн юм ачаа уур амьслаар амжиглаад эхэлсэн юм тохиол дүн гэрүүлээ бол хани гаг сонхын тулд бол сайн нэг олохын тулд ер нь маш сайн шалгуур хийж явах хэрэгтэй. Сайн шалгуур хийх хэрэгтэй. Ийж явтаа нууц 80 нуур ямар байна гэдэг. Тэгэхээр нөгөө үерх нь одоо нөгөө юу гэдэг үлээд энд чинь бол ерөнхийдөө залуучуудын хоорондоо үерхэл явж байгаа хамтарч амьдрал тэгж явж байгаа сүм бөгжөө өгөн өгтлөө бие биенээ маш сайн хэлж чадж байгаа байхгүй юу тийм. Зан ааш нь хэрхэн илдэж ийн ямар юмнээр тэр хүн реакц гаргаж ийн ямар юмнээр уурлаад байна тийм. Тэгээ эцсийн дунд энэ хүн миний хань болохгүй юу гэдгээ шийдэж байгаа байхгүй юу. Бид ер нь залуучууд бол ханийга зөв сонголт хэрэгтэй. 100 ерхэмдээ амсэл маягаар үл өнөө тийм бас эмгэгтэй зүйл зориулаад сайн үнэтэй л олж суу олж чадахгүй бол эмгэгтэй юм бол муу амьд ганцаараа чинь чадна л гэж байна тийм. Тэгэхээр ер нь эрийг бол сайн бодож л байгаа хэрэгтэй л дээ. Гэрүүлээ сайн төлөвлөх хэрэгтэй. Өндөрлөө өрөөгтэй. Тийм л энэ миний бодох зүйл. Тэгээ залуучуудтай нэрээ нэг хэлэхэд ер нь ямар нэг юмыг бити хойш нь тавьж агараа гэж хэлмээр. Одоо ингээл жишээлбэл яг одоо ээжтэйгээ ярмаар шууд уцаа аваад ээжтэйгээ.
одоо хүүхнүүд хэлэл би нэг турмаарэн тэгж жаал турандаа гэдэг турмаар айвал одоо ингээл одооноос ингээл турал та. Би нэрээ юу иште мацгтан группийг та хоёр мэдвгүй. Ануужингийн мацгтан группийн гишүүн. Би тэгээд энэ залуу. Тэгэхээр хоёлаа. Хоёр жил битээр мацаг байж байгаа. 7 хоногт 24 цагийн мацаг. Гэхдээ зарим хүмүүс ингээ миний блогийг үзээд одоо ингээ ядардаг юм уу? Ямар ирч хүчтэй юм? Өдөр болгол ингээ гадуур дотор яваад гэдэг. Энэ бол яг нууц нь юу гэсэн мацаг байхгүй. Тий. Ингээ мацаг яг ингээд нэг барайд хийсчээр аюу тийм ирч хүчтэй болчтой. Тий. Одоо тэр нэг ануч аюуга энгийн тайлбарлаад бааш хөгшин хийд эс нь өхөөд залуу хийд эстэй болчих ингээ доороос нөгөө би цаанаас дайжганаад энэ гэдэг шиг ингээ цаанаас аюу ирч хүчтэй болчтой байхгүй. Тийм болохоорс залуучууд мнэ ингээд заавалч хүн гэж 30 гараг 30-д 30 35 хүрчиж би эрүүл хоолох хэвээр байна би эрүүл мэндэ анхаарах хэвээр байна гэлэхгүйгээр одоо ер нь 16 17 хүрээл багаса биеийн спортер хичээлэл идэж ууж байгаа юм да анхаарвал та нар одоо эрүүл урт наслах үндэс суурь гой тавьж өгч байгаа байхгүй юу а бидний шиг одоо жоохон хожуу нэг те 30 35 гараал ингээд ихээр бас ингээд үндэс суурь маань жоохон ингээдсэн байхад яг гэхдээ бид нар хичээж юм л да гэхдээ багаса ихтэл зүү. Үрд үн нийлээ шүү дээ. Маш үрд үн ихтэй тий. Тий, ер нь зүгээр яг хоёр минутэл анхаарах хэрэгтэй л болчоод байна л да. Монголчууд одоо зүгээр ингээд уншиж байгаа харчаа одоо агаар нь чамр болчих, хөрсөн жаасыг болчих тий. Одоо эзэж ууж байгаа юм чамр чи юутай болчих. Тэгэхээр ер нь эрүүл зүв байна гэдэг чинь өөрөө бас гэр бүл чинь гол тогтмол юм чухал юм шүү дээ тий. Нэрийг бодох. Би тэг тоглоод тэгдэг юм. Одоо манай хоёр чи одоо дөрөвтэй хоёртай болчихсон. Хоёртай юм чи. Тэг би одоо тэр хоёрыг ч одоо 20 үрхээс чинь би хэдтэй болсон. Шири өглөө манай хоёр нөгөө нэг 30 хүрээд хүнтэй суувал гэж байгаа байхгүй юу? Одоо ингээд тэдний насныхан чинь ингээд 30 хүрээл хүнтэй суусан чинь нөгөө талынх нь аав ээж нь те ингээд дүнгийн 50 байфтаа ингэсэн чинь хоёр бит хоёрсэн чинь даал үрцээ хоёр. Тагаад олцсон. Илдэ хоёроос гандан байхгүй би бас ингээд бодоогоо ингэ явж шүү дээ. Ингээд энэ хоёрыг өсгөж өсгөж жагаад нэг монголчууд 60 үрдэг ч юм уу тэгээд чад хийчихвэл тэгэд би тэгээ тоглоод байдаа холгуулахгүй хоёулаа ямар ч юм нэг 80 үрж ийн өрөө нэг дэтгүүлнэ шүү дээ. Тэг. Гол болохгүй шүү дээ л гээл. Гэхдээ ер нь хараа бас юу шүү одоо нөгөө манай одоо яг арай гайгүй оч юм. Гэхдээ одоо гэр бүлийн одоо ингээд аав нар нэгэ төрүүлээд бурхан болчдаг шүү дээ. Ер нь бол тий. Гэхдээ тэр бол бас ээж нараас аюу шалтгаалдаг. Ингээд хоолныхоо тостоог нэ одоо ингээд өө чамд сайхан ингээд хийцтэй цай чанаад өг юм гээж байгаа мөрт хийгээд өчтөн мөртлөө өөрөө ингээд шингэн цай уучих юм уу. Гэтэ тий өөрөө бодохгүй шүү дээ. Угаасаа мэдээж шим тижэлтэй хоол цайгаа өгье гэж байгаа ч гэсэн тий цаагаараас нөгөө хүнийхээ эрүүл мэндийн нас сүйтгээд байгаа байхгүй юу? Тий. Тий шүү дээ. Энэ тал дээр тий. Би тэгээд хин би ануужингийн мацгийг би тэгээд юмыг нөө хоошин тавьж болохгүй гэдэг маань хараа. Нөгөө ануужингийн би яг лайвыг хамгийн анхныхан үзэл хани энэ мацаг айгүй сайн байна гэл окей хоёла байж гал хоёла маргааш байр би одоо өнөөдөр яг ингээд ярьж сонс сууж гал маргааш насны битээр хамгийн анхны отцга байрал тэгээ 7 хоногт ингээд тогтмол 24 цагийн мацаг байрал яг зөв тайлдаг тэгээд яасан хөвсөн юм бэ те бүр хөвсөн одоо ингээд гэхдээ одоо 2 жил болсон болохоор би бас хаана ингээд бэлдээд байдаг те ингээд нэг өдөр болохоор ингээд за ингээд нөө мацага байхад бэлэн үгээд би ингээд цаанаас ингээд удирдаад байдаг бас тэг бит хоёр болохоор хараа нөгөө хүүгээ яг нэг нас хүртэл нь хамт ээжгаад тэгээд энд ирээд олон жилийн дараа 13 жилийн дараа дунд хүүгээ гаргаад тэгээд манай гурд хүү болохоор ширгийн сюрприз аахгүй ширгийн гинтийн бэлэг манай ээж хоёрын тохироо аахгүй юу манай ээж болохоор 13 жилийн дараа ингээи хоёр хүү гаргасан юм чи ингээ нэг нэгэндээ хань болоход аяг хэцүү тэгээд ойрхон нэг хүүхэд гаргаа ер нь тэгээд би яг нөгөө шинэ жилийн ойр он солигдсон нэр ингээд юу тогтун дотор ингээд шиирийг бичээ шиири тэгээд 1976 гэдэг шиирийн он сарыг бичээ тэгээд өөрийнхөө би бас он сарыг бичээд эргүүнийг он сарыг бичээд хамгийн баг хүүгээ он сарыг бичингүүтэй 2016 new baby гэж чинь шиирийг бодлохоор хоёр хүүтэй манах болоо гэсэн юм байна. Боги манах одоо болоо шүү ам бүл дөрүүлээ найс нь ингээд болоо гэж бодчих ингээд тэгээд тэгж бодсон байсан юм чи би ч окей окей гингүүтэй те шууд ингээл тэрнд ингээл surprise аа яг ингээл бид нэр он гаргаала манай аав ээж Монголоос ирсэн ингээл шампанскаа тулгаад би чи аягүй surprise өгж байгаа шүү дээ тэ шинэ оны минт май хааны гэж шууд нөгөө шампанскаа жуухгүй шууд ингээл доош нь тавиад дээшээ гараад шокнд орцсон юу ч нөгөө бидний амьдрал дахиж нөгөө хүн ирнэ гэсэн нөгөө ямар ч юм юу аахгүй одоо мэдгүй эргэж томсооч ингээл болно гэсэн бол болно гэж батчихсан юм шиг бас тэ
Тэгэл маргааш өглөө нь босонгоотой оо хааны баярлаа баяр үргээ манайхыг гээд манайхыг гээд зориод ирсэн хүнийг бид нар үлгэндээ давлахгүй яах вэ гээд. Одоо энд нэг бурхан байна да манай гээд. Маа одоо ширгээ хамгийн хайртай хүн. Манай өөрөө хүчтэй. Тэгээд ер нь бол хүүхдүүдээ ерөөсөө битүүр загинд үйлчлүүлдэг. Одоо ингээл нөө яг тэврэл насан дээр нь тэврэл битүүр ч ингээл хөлд ортлол тэврүүлэн шүү дээ тэр жоохон юм чинь. Тэврэх үед нь тэврээд ингээл ирэх үед нь ирэхлүүлээд тэгээд тэднийш нэг 6-7 үрэл за 8-9 үрэл үнсий гэсэн ч үнсүүлэхгүй өрөөгөө хагаал тэгээд би өөрийнхөө орон цаг идэмээр ингээл тийм болохоор яг тэр гэтээ хүүхэд болгон нас насандаа хөөхөн. Тэгээд хүмүүс одоо битүүр бол ингээд том хүүгээсээ хүүхэд одоо хүмүүс хүүхдээс юм сурдаг байхгүй. Би бол би том хүүгээсээ аюух юм сурдаг бас. Тэгээд намайг иргэн бас явуулаад ингэжсэн шүү дээ. Болрооч та нэгтлэн мэрэгчлээд 4 жилдээ сураад хайр цаг зав. Та тэгээ нэг ч өдөр ажиллаагүй. Тэрний оронд та зураглаач юм уу кино найруулагч болсон бол арай дээр блог хийх байсан дээ. Тэгээд хүүхэд төрөлд тэрийг анзаарсан байгаа байхгүй юу? Нэрээ сониноос манай том хүү кино зохиолч зураглаач болох гэж сонгоцсон байгаа мэрэгчлээ. Оо ямар гоё юм бэ. Тэгээд түрүүчийн 7 хоног хамгийн анхны би даасан клипэ хийгээд тэгээд бүрийг ганцаархна энэ манай Сиэтлд тэг рэпер хар залуу аахгүй юу. Тэгээд тэрүүний зургийг ингээд өөрөө яг аваад нэг шир би ч нэг хэлчих өн. Манай шири энд тийм шүүд хэлэх шаардлагатай байхгүй юу? Тэр нь нөгөө нэг баг ингээд $4,700 гээд тэгсэн чинь манай ирмүү одоо надаа ерөөсө камер л хэрэгтэй байна. Яг миний одоо яг зевсэг одоо би кино найруулах зурглаач болно. Би яг л энэ камертай хавцаж. Гэтэ яг нөгөө сургуулаас өнгөө камер авдаг л да. Яг надаа одоо би high school-д төгсч надаа яг өөр юм хэрэгтэй гээд. Тэгээ хитэн доллар ингэсэн чинь ер нь 50,000 дотор л багтнаа. Тэгээд ширгийн нөгөө хиймэл шүтний мөнгө нь ирмэнэгийн камерт явцсан. Ер нь тэгээд хамгийн түрүүнд аавнар л жолонж. Тэгээд ямар сандаа нэг манаа нэг найз тэгсэн юм өөрхий. Нөгөө парк дээр сууж исэн чинь хүүхд нь ээждэг гэж ээжээ би энийг идэхгүй гэдгсэн чинь. Аав тогооч. Аав идэхгүй гэнэ. За тэгвэл хог руу хайхгүй. Тэгээд ер шиг юм дөгөө яах вэ? Өөр хүүхэд сайхан явж ивэл тээ. Одоо биднийсээ л баяр ашиглаж штэ. Тэгээд хүүхдээ өөр хүүхдүүдээ хайраар өсгөх нь, хайраар үлгэдэж өсгөх нь гэдэг бол сайхан төв. Тэгээд сайн усууд бол энэ хайраар хайр амсууж өссөн хүүхдүүдэд хэзээ ч муу юм болохгүй тий. Хайрыг бол харамгүй харилж. Хоорондоо ярьдгийн тэгээд нэг гурван их орондооны гурван сайхан хайлгэрийн тэргүн бэлдэж өгнөдөө гэл тий. Ирээдүйд гурван хүүхэд охинтой бол. Охинтой гэхээр нь охинтой болоогүйсэн гурван хүүхэн охинтой болно л гэл тий. Тий. Ямар гоё үг вэ тий. Их орондоо тийм сайхан залуучуудыг бэлдэж өгнө гэдэг ч тий. Хин би нөгөө эмээг хин ширгийн ээж эмээгээ сурцсан байхгүй юу? Манай ширгийн ээж нь болохоор манай өвөөдөө чицүү. Аа хин тэгээ ширгийн хамгийн том ах нь болохоор манай аав ээжтэй чицүү. Тэгээд би анханасаа ингээд танилцахтаа би эмээгээ сурцсан. Тэгээд эмээ маань гэсэн аа хүлэн чөрөөд тэгээд миний ах миний арга ачтай чицүү юм бэ тэг тэг гээд. Тэгээд би одоо бол эмээгээд нөгөө ингээд сурцсан болохоор тэгээд эмээдээ бас өвөөдөө аав ээжтэй бас өвөг дээдтэй тий тэд нар маань байхгүйсэн бол бид нар өдөд ингээ суухгүй явах байсан бид нар баян өвөг дээдсээ ер нь өвөг дээдтэй талархаж өвөг дээдсээ хүндэлж бас өөх төхөө бас мэддэг байх хэвээр би өнөөдөр ямар хүн бэ гэдгээ ер нь бол миний өнгөрснийг бол тий сайн бодож явах хэрэгтэй би хиний өөр удам бэ гэдгээ тэрнээс биш би одоо ингээл тий одоо Америкт ирсэн зөвхөн би гэж бол тэгж явж болохгүй. Тэгээ ер нь бол бас нэг залуучуудтай хэлэхэд яг ингээд нэг өчигдрийн болсон юм а мартаад маргааш руу тэмүүлж байна. Өчигдөр намайг тэр гомдооцсон, өчигдөр нэгтээ надад тэр муухай үг хэлсэн гэж бодоод тэрэндээ шаналал, өчигдөр би тэрэнд хаягдцсан гэж шаналал яваад ивэл яг тэрнтэйгээ л амьдраад байгаа байхгүй юу. Тэрний оронд маргаашаа хараад шал өөр юм те одоо тэр чинь тэр урд зорилгоо хахаж чинь хүний амьдрал шал өөр харагддаг байхгүй юу. За тэгээд багтаж явах юм. Энэ сайхан үгээр дуусхий гэж бодож байна. За тэгээд цаг цаг гаргасан та бүхэнд маш их баярлалаа.